Та бүхэн сайн байцгаана уу? Цаггүй үзлэл нэвтрүүлэг та бүхэн шууд хүрч байна. Би өнөөдөр нэвтрүүлэгтээ Монгол улсын сайд бомбын сэргэлтийн үндэсний хорооны дарга тулгайг өрсөн. Тэгэхээр шууд ярилцлага эхлэхээс өмнө би нэг бяцхан нууц үзэгчтэй дэлгэе гэж бодоод байна л да. Шууд ярилцлагын өмнө бас яриа байдаг. Тэгэхээр би яриагаа яагаад одоо таныг урих болсон тухайгаа яриагаа хэлэх гэдэг юм л да. Ердөө хэдэн хоногийн дараа бомбын сэргэлтийн үндэсний форум болох гэж байгаа юм байна л да. Энийг би мэдчихээд дахиад форум, дахиад бас нэг гэд ягаад гэвэл сошиалар хүмүүс яасан их үндэсний форум хийдгийг гэсэн юм байгаа гэсэн. А тэгэд бомбын сэргэлт гэдэг асуудлыг чухам ягаад чухал юм бэ гэд ингэж үтсэн чинь энэ үнэхээр чухал учраас ерөөсөө энэ асуултыг таньд тавиад ярилцлага эхлэе гэж бодож байна. Энэ хүмүүсийн одоо яагаад яасыг үндэсний форум хийдгий, яасыг мөнгө зардын гэдэг, гэтэл бомбын сэргэлт гэдэг өөрө ямар асуудал гэдгээс та энийг ингээд нэг зэрэгцүүлээд хариулаад өгөөч. За тэгэхээр бас энэ оройн телевиз үзэгчтэй оройн мэндийг хүргэе. Тэгээд бас нэвтрүүлэгтээ урьж орсон энэ юм талархал илэрхийлье. За үндэсний форум хийж байгаа. За тэгэхээр төр эрэгтэйг ажиллаж байгаа төр одоо явж байгаагийн нэг хэлбэр бол энэ одоо хурал зөвлөгөө форум үндсэн одоо хэлбэрүүдийн нэг. За энэ үндэсний форумаар ямар зүйл ярьдаг вэ гэхээр тухайн асуудлыг тойроод төрийн гаргаж байгаа бодлого шийдвэр. За иргэдийн тэндээс хүлээх хүлээлт. За иргэд төр хоёр хоорондын одоо юу гэдгийг тэр шийдвэр дээрх одоо зорилт хүлээлт хоёр нийлж ийнэг үү гэдэг дээр тийм ээ. Иргэдийн одоо бодлыг төвлөрүүлэх бүгдээрээ нэг зүг рүү харах тийм ээ. За төрийн гаргаж байгаа шийдвэрт ялангуяа манай бомбтой холбоотойгоор бол хувийн хвшлийн аж ахуй нэгжүүд тэр бомбтоор үйлчлүүлдэг иргэд аж ахуй нэгжүүд маань ямар одоо оролцоотой байх уу гэдгээ мэдэх төр ямар чиглэл рүү явж гин иргэд аж ахуй нэгжүүд тэр одоо явж байгаа чиглэл бодлоход өөрсдийнх нь эрх ашиг өөрсдийнх нь одоо хүсэж байгаа зүйл ямар байх вэ гэдгийг урьдчилж одоо харж тийм ээ зөвлөлдөх юм л үйл явц. Ерөн зүгээр монголчууд олоолаа нэг зүйл рүү ингээд нэг ойлголтоо харж чадах юм бол тухайн ямар ч саад бэрхшээл асуудал байсан давж гарч чадна. За тэр утгаараа бол энэ төрийн хийж байгаа ажил хурлаар л юм танилцуулдаг, хурлаар санал бодлоо солилцдог гэдэг зөвлөлддөг гэдэг утгаар та тайлбарлаж байгаа байх. За тэгээд ингээд бомбт өнөөдөр би анх удаага их олон сайдуудтай ярилцж байсан. Би өнөөдөр амьдралдаа одоо 40 жил сэтгүүлч хийж байхдаа би бомбын сайд гэдэг хүнтэй ярьж байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ өнөөдөр амьдрал ямар их өөрчлөгдөж байгаа. Монгол улсын хөгжлийн энэ гол улс ардаа ажих уу гэж ярьдаг байж салбар гэж ярьдаг байлаа шүү дээ. Ямар өөр болж байгааг л харуулж байна л та. За тэгэл би энэ бомбын талаар жоохон судлах гэж үзлээ. За бомбын сайдтай болсон ийм байж байгаа юм чинь гэсэн чинь хэлийн бомбын тухай хууль гэдэг 2013 онд батлагдсан байж эснаа. 2000 тэрийг би уншлаа. Хэлийн бомбт гэж юу гэж байгаа энэ төр гэдэг гисэн чинь том хэлийн бомбын тухай хууль гэдгийн дор нь энэхүү хууль нь 2016 оны 12 дугаар сарын 28-ны өдрөөр хүчингүй болгосонд тооцсон гэдэг юм бичиг байна. Тэр хэлийн бомбтгүй бомбын тухай хууль хүм үү? Хайш юм болж байна. За тэгэхээр эхнээс нь хариулахад бас бомбын сайттай анх удаа болж байгаа гэдэгт таны одоо асуултанд хариулахад за тийм ээ. Монгол Улсын Засгийн Газар анх удаа одоо бомбын сэргэлтийн үндэсний ороог Монгол Улсын сайдын статустаар байгуулсан. Байгуулагдад 2 жил одоо яг сүүл байгуулагдсанаас хойш 2 жилийн хугацаанд үйл ажиллагаа явуулж байна. Ер нь энэ одоо яамгүй буюу салбар яамд хоорондын асуудлыг зохицуулах үүрэг бүхий сайдыг тодорхой хугацаатаар одоо ажилуулад үрдүн гарсны дараа одоо өөрчлөлт явуудаг ийм механизм дэлхийн ертөнцийнхээ байна. Тэгвэл Шинэ Зеланд улс төр одоо жишээлбэл аваад үзэх юм бол зөвхөн кино төсөл хийхин тулд одоо бүгжний эзэн гэдэг киног хийхин тулд тэрэн зориулсан сайдыг бий болгоод тэгээд тэр олон одоо яамдыг холбосон олон улсын харилцааг холбосон бүх төрлийн үйл ажиллагааг явуулж дуусгаад тэгээд киногоо хийж дуусаад сайдаа болгосон Шинэ Зеландын одоо эдийн засагт тэр одоо төсөл хэрэгжиж дууссаны дараа тэр киногоор дамжиж аялал жуулчлалын орлого тухайн эдийн засагт нь одоо улсын эдийн засаг нөлөөлөх үз болж ирж байгаа ч Тэгэхээр энэ нөгөө нэг ийм төрлийн сайдуудыг асуудал хариуцсан сайдуудыг гаргаж ирдэг нь бол дэлхийн нийтээр бол одоо уучин байсан одоо улам илүү өргөнөөр хэрэглэгдэх болсон имэл механизм. За Монгол улсын хувьд бол одоо энэ бомбын гаргаж ирж байгаа нь Монгол улс эдийн засга тэлийг юу л
нэг дахин, хоёр дахин, гурав дахин тэлээ гэвэл хамгийн одоо тулгамдчих асуудал хаана байна вэ гэдгээс асуудлыг эхэлж, а энэ бол бомб төр байгаа юм байна. Энэ бомбтын асуудал хичнээн оролцож байна гэдэг үзэхлээр яг одоогийн байдлаар бол Монгол улсын 10 яам, 10 сайдын хооронд асуудал байгаад байдаг. Тэгэхээр тэрийг зангидсан нэг эзэн байхгүй болохоор бүх төрлийн хүндрэл үүсдэг нөхцөл байдал бий болсон. Тийм учраас энийг засаж залруулахын тулд оюу эрдний засгийн газар энэ одоо яамгийн сайдыг байгуулад үндэсний хорог байгуулж өгөөд ажиллаулаад өнөөдөр ингээд хоёр дахь жилийнхаа нүрийг үзэж байгаа. Гэтэл хуйлгүй. Аа тий, хуулийн хувьд бол одоо яг хуйлгүй ч гэнэ. Хилийн тухай хууль дотор бол бомбтын асуудлыг бол нэг бүлэг болгож оруулж өгсөн одоогоор хүчин төгөлдөр явж байгаа. Аа би даасан хуультай байсан бол 12 оны засгийн газар мөн л ялгаагүй өгн 12 онд одоо засгийн газар байгуулагдтаа. За энэ бомбтын асуудал бол Монгол улсын эдийн засгийн чадвах, гадаад худалдааны чадвах, Монгол улс эдийн засаг тэлэх үү тэлэхгүй гэдэг өөртөө шууд холбоотой юм гэдгийг бас тухай зөв үнэлсэн байна. Харамсалтай нь тэр хуулаа батлаад хороогоо байгуулаад захиргаагаа байгуулахдаа даргаар нь нэг нөхрийг авч тавьчихсан. Тэгсэн тэр нөхөр нь яасан гэхээр бомбт гэдэг бол шал өөрөөр ойлгоод бомбт гэдэг бол одоо татваргүй барааны дэлгүүр юм байна. Бомбтын сайд гэдэг бол татваргүй барааны дэлгүүрийн зөвшөөрлөгдөг эрхцүүлсэн субъект юм байна гэдэг зүгээр хэвий явж ирсэн үйл ажиллагаанууд бүгдийг нь очиад хаацсан. Тэгээ тэр нөхрөө нөгөө тухайн үеийн засгийн газар маань ажлаас нь халж дийлэх, ажлаас нь халах эрх одоо зөрхтэй хүн байдаггүй. Тэгээ бүгдэрийг нь нийлж хагаад их хурл дээр сууж хагаад нөгөө батлсан зүв тийшээ явж ирсэн хуулиа хүчингүй болгож нөгөө хүнийг ажилгүй болгосон ийм одоо эмгэнэлтэй жишээ бол энэ бомбтын юм дээр гарсан. За тэгэхээр одоо энэ талаар одоо нэгэнт бомб тариуцсан сайттай болсон чинь хуулийн төсөл бол маш чухал одоо ээлжээ хүрээж байгаа юм байна шүү дээ. Маш чухал. Тэгэхээр ийм асуудал гарсан байсан. Тийм. Тэгээд энтэй холбоотойгоор бол бомбтын хилийн бомбтын хил хамгаалах хилийн тухай хуулинд бомбтын асуудлыг нэг бүлэг олгож сүүлд оруулад за ковидын үеэр монголчууд энэ бомбт ямар ач холбогдолтой вэ гэдгийг одоо бүгд ясмаханд одоо тулд мэдэрсэн шүү дээ. Тийм учраас засгийн газар энэ дээр бол эдийн засга тэлий гэвэл иргэдээ хүнсний барааны хомсдолгүй байлгыг гэвэл Монгол улс одоо юу гэдгийг орлоготой худалдаа хийж чадвартай бай гэвэл энэ бомбтууд дээр одоо юу гэдгийг хууль эрх зүйн орчныг тодорхой болгоод бомбтыг асуудал хариуцсан хүнтэй болгоод явах нь зөв юм а гэдэг шийдвэрийг ковидын дараа гаргаж яваад өнөөдөр хүрч байгаа гэсэн юм санаа юм бол тээ. А энэ утгаараа ер нь цаашлаад энэ бомбтын хөгжил яаж явах юм бэ? Өнөөдрийг хүрт бомбтын асуудлыг хүмүүс ярихлаар одоо 90 оноос өмнө бол одоо худалдаа чөлөө худалдаа гэдэг юм байхгүй байсан үе тийм ээ. Зах зээл гэж байхгүй байсан үед бол бомбтын гол үүрэг бол хилийн зөрчигч оруулахгүй байх тийм ээ. Хил одоо хамгаалах гэдэг талаас хилийн байгууллага илүү бомбтууд дээр одоо үүрэг ролтой буюу хамгийн голлох ролийг гүйцэтгэдэг байсан. За 90 оноос хойш нөгөө зах зээлийн эдийн засгт ороод иргэд маань одоо ганцгийн худалдаа гэж ярьдаг тийм ээ. Ингээд худалдаа хийгээд ирэхлээр бомбт дээр байсан гэхээр орж ирж байгаа худалдаа бараа бүтээгдэхүүн дээр татвар харах асуудал илүү ач холбогдолтой болж ирсэн. Тэр утгаараа одоо татврын байгууллага илүү өндөр үүрэг ролтой болоод өнөөдрийг хүртэл явж ирсэн. За өнөөдрөөс одоо энэ бомбтын сэргэлт тийм ээ бомбтын асуудал хариуцсан одоо засгийн газрын нэгж бий болсонтой холбоотойгоор бомбт бол эдийн засгийг тэлэх, өргөжүүлэх, хурдсах, худалдааг одоо хурдсах ийм үүрэг бүх функцтай одоо нэгж субъект юм байна. Тийм учраас энэ хилээс одоо гайлаас тусдаа байх ёстой. Хил бол маш тодорхой үүрэгтэй. За тийм. Энд дээр би нэг юм асуугаад тахая. Тийм. Бомбтын сэргэлт гэдэг ингээд яриад яхаар та сая ярьлаа шүү дээ. Ингээд ганцхан аймаг гэдээ явсан. Тэгвэл одоо өнөөдөр би жоохон хатуу хэлжээж магадгүй монголчууд одоо ч гэсэн хаа нэг тийгээ сэмтгэх юм авчраад үнтэй зарж байгаагаа худалдаачтлаг болдоо хийгээд байгаа юм биш үү? Тий, тий. Одоо тэгэхээр яг хөгжижил байнал та бид нар одоо 30 жилийн турш бол энэ үл үзэгдэгч гар үнийг тогтоож өгнөө. Улс энд одоо юу гэдгийг тийм ээ нөгөө төвлөрсөн төлөвлөгөөт идэх шиг аль нэг улстай одоо худалдааны гэрээ хийгээд юм оролцох хэрэггүй гэдэг ийм номлолоор бас 30 жил явлаа. Тэгээ энэний үр дүнд бид нар айгүй үнэтэй айгүй өртөг өндөртэй үнэтэй бараа үнэтэй хоол идэж маш зардалтай амьдраад байгаа. А худалдаа хийхин одоо гол онцлог бол аль болох чанартай бүтээгдэхүүнийг аль болох хэмд үнээр зах зээл рүүгээ нийлүүлэх тухай асуудал. Тэгээ энийг хийхлээр дэлхий дээр байгаа энэ худалдааны маягийг харахлаар жижиглэнгийн бөөний гэсэн хоёр янзын үн байна. Харамсалтай нь манайх ядгүй хэлэр авч худалдаж авж байгаа хэмжээ нь бусад дэлхийн улсуудтай харьцуулах юм бол хүн ам зүйтэй учраас цөөн
А тэр цөөхөн авдаг мөртлөө дахиад тухайн бизнесийг хийдэг гэдэг юм уу? Тухайн бараа бүтээгдэхүүнийг худалдаж авж байгаа нөгөө баг хэмжээгээр авж байгаа учраас гадны зах зээл дээрээс авахта дандаа жижиглэнгийн үнээр буюу маш өндөр үнэтэй авдаг. Эргээд бомбтын дид үтсэм үү? Тээврийн зардал өндөр, тийм ээ? Энэ асуудлаас болоод Монголынхаа зах зээлд орж ирэхлээр нөгөө жижиглэнгийн үнээр авсан бараа бүтээгдэхүүн маань бидний одоо яг лангуун дээр ирэхдээ дахиад нугараад ирэв. За энэ ойлгомжтой. Тэгээд иргэд маань хэлдэг шүү дээ. Хилийн цаана ийм хямдхан бага юм. Яагаад манад ийм өндөр байна вэ? Нөгөө худалдааны асуудлыг зохицуулсан хууль эрх зүйн орчин байхгүй. Тийм ээ? Худалдааны асуудлыг зохицуулсан засгийн газрын одоо юу гэдгийг нэгж субъект байхгүй харамсалтай. Тийм учраас одоо бид нар хамгийн бага хэмжээгээр хамгийн үнэтэй ямыг авчраад нуглаа зардаг ийм худалдааны загвартай болсон. А энийг засах одоо юу гэдгийг үндсэн арга бол Монгол улсын жилээ тулд худалдааны хилцээрүүдээ одоо авдаг бүтээгдэхүүнд нь ойлгомжтой болчлаа шүү дээ монголчуудын хувьд тийм ээ хэрэгэлдэг. Энийгээ судалгаа гаргаад тухайн улсуудаа тухайн авч байгаа бүтээгдэхүүнүүд дээр худалдааны хилцээрээ хийгээд энэ хилцээрийн дагуу тийм ээ аль бомбтоор ямар хэмжээгээр орж хүрдэг хэмжээгээ тогтоод ингээд явах юм бол бид нэр арай зардал багтаа хамаагүй зардал багтаа арай биш тийм ээ явах болцоо. Энийг л засгийн газар хийгээд явж байгаа. Тэгээд таны ярьж байгаа асуултанд бомбтын тухай хувьд энэ худалдааны хилцээр гадаад худалдааны асуудал бүрэн одоо тусглаа олох хэвээр. За бидний хувьд бол энэ одоо бомбтын тухай хуулийг бий даасан хуулийг энэ одоо хэрэгцээ шаардлагын тусгаад дэлхийн нийтийн явж байгаа бас энэ худалдааны чиг хандлагыг суулгах маягаар шинээр найруулад боловсруулад одоо явж байна. Явж байна тийм. Гэхдээ би таны нэг жижиг мэдээлэл өгч байгааг сонссон л доо. Тэгээд тэн дотор одоо манайх чинь чөлөө худалдааны хилцээ ганцхан улстай хийгээд одоо чөлөө худалдааны хилцээр хийсэн улс байдгүй шүү дээ гэдэг нэг үг сонссон багхгүй юу? Тий, одоо энэ 30 жилийн хугацаанд ганц улс нь хин бэ? Нэг л улстай чөлөө худалдааны хилцээр байгуулж чадсан нь Япон улс. За. За, Япон улсаас авдаг манай бараа бүтээгдэхүүн гэвэл одоо автомашин байна. Аха. Тэ? За, зарим төрлийн компьютер байгаа баг. За, энээс бусад зүйл бол тэгээд одоохондоо худалдаа үүсч чадахгүй шүү дээ. Ягаад гэвэл бомбт дид үтсийн нөхцөл байдлаар энэас болоод Японтой одоо юу гэдгийг бусад бараа бүтээгдэхүүнээр л худалдаа хийж байна. Хамгийн их худалдаа хийж байгаа хоёр улс маань Оросын холбооны улс бүгд нэр мэдээд ард улс. За тэгээ хамгийн ойрхон одоо дэлхий дээр байгаа энэ бүс нутгийн эдийн засгийн интеграц буюу ингээд хамтлагууд байна шүү дээ тийм ээ. Оросын холбооны улсад гэтэл одоо нөгөө хуучин союз коммунист орнуудын одоо эдийн засгийн хамтын ажиллагааны нийгэмлэг тэд нар бол татваргүй чөлөөтэй хоорондоо бараа бүтээгдэхүүнээ худалдаг, нэг валютаар хоорондоо бараагаа солилцдог. За урагшаагаар ярих юм бол Хятад бол өөрөө бүр дангаараа маш том эдийн засаг. Дэлхийн бүх улс орн Хятадтай чөлөөт худалдааны хилцээр байгуулахыг хүсдэг. За Хятадын урдталт болохоор одоо бид яагаад бид нар байгуулаагүй байгаа юм бэ? За одоо харин тэгэхээр тэр асуултыг л одоо янзлахын тулд засахын тулд бид нар явж байна. А ингээд бодохоор одоо шилбэл манай дотооддоо бүтээт үйлдвэрлэж байгаа уулуур хаан бүтээгдэхүүн, за магадгүй дотооддоо үйлдвэрлэж байгаа хөдөө аж ахуйн бүтээгдэхүүн, газар тариалангийн бүтээгдэхүүн Хятад руу гарахад татварын хэмжээ бол одоо яг чөлөөт худалдааны хилцээргүй учраас хилцээргүй улсуудын хэмжээгээр өндөр байдаг. А хилцээр ийчих юм бол бид нар татвар багтаагаар ишээгээ гаргаж болох нөхцөл байдаг. Харамсалтай нь тэрийгэ хийж чадаагүй. Тэгэхээр энэ одоо нөгөө бомбтын асуудал буюу энэ худалдааг нэмэгдүүлэх эн хэмжээгээр Монгол улсад орж ирэх валют орлогын урсгалыг нэмэгдүүлэх тал дээр ажиллахаар ардлалт нь бидний нөгөө өнөөдрийн хүртэл худалдааны хөлтөө байх ёстой байхсгүй гэдэг асуудал гарч ирж байгаа байхгүй юу? Улс болгон одоо дэлхий дээр өрсөлдөж байна. Хийж байгаа худалдаагаараа. Монгол улс юугаар өрсөлдөж чадах юм? Яг өнөөдрийн байдлаар бол уул уурхан бүтээгдэхүүн тий төрөл бүрийн. За дээр нь одоо хөдөө аж ахуйн гаралтай бүтээгдэхүүн мал газар тариалангийн бүтээгдэхүүн. Энэ дээр бид нар бол одоогийн байдлаар тоглолт хийж болж байна. А энэ дээр тоглолт хийхэд бол бид нэр стандарттай барих хэрэгтэй. Хэмжээг нэмэгдүүлэх хэрэгтэй. За тэгээд хилцээр ээж энэ дээр бүх одоо нөгөө өртөг зардлыг бууруулах энэ ажлуудыг хийх хэрэгтэй болж байна. А ус болгон чи энэ дээр өөр өөрийн брэнд бүтээгдэхүүн гаргаж ирээд өрсөлдөд нь шүү дээ. Тэгэхээр бид нөгөө Хятадын гаргацсан гэдэг юм уу, Японы гаргацсан брэнд бүтээгдэхүүнтэй жишээлбэл бүтээгдэхүүн хийх гэж өрсөлдөд хэрэггүй байхгүй юу? Вьетнам улс одоо жишээлбэл хөгжлөх хөгжихэд бол хамгийн түрүүнд юу барьж авсан? Будаа тарьчихдаг улс. Бүгдээрээ будаагаа тултал хийсэн. Тэгээ будаагаараа бүх улсуудтай одоо худалдааны хилцээрүүд хийгээд тэгээд бүр нэг улсад тэдэн тоон ийм хэмжээтэй будаанаас илүү худалдахгүй гэдэг хилцээрийг хөтлөн хийсэн байна. Аа за. А тэрний хадаа энэ хилцээрийн бид нар одоо жишээ их ярьдаг л да. Тэгээд ингээд энэ хилцээрүүдэд хийх мөнхийн хоёр хөршм нь биднээс хашаач холдохгүй гэж их ярьдаг мөртлөөс мөнхийн хоёр хөршөлтөөг хилцээр их анхны ажлууд эхэлсэн үү? За энэ хилцээрүүд бас явагдахын тулд энэ хилцээр байгуулагдах. За дээр нь энэ том төслүүд явахд
нэг асуудал байдаг. Тэрний үгээр энэ хилцэр хийж байгаа тал маань хоёр тал маань тогтвортой байж ч яг бол тийм амар хилцэрүүд байдаггүй байхгүй аль аль талдаа их удаан хугацаанд үргэлжилдэг юм хилцэрүүд байдаг. Гэтэл өнөөдрийг хүртэл явж ирсэн манай засгийн гэдэг юм уу төр засаг маань нас нь ердөөсөө 1.5-аас 2 жил. Нэг хилцээр явж байгаа тас гэдээ явган гол хүн солигчдаг. Нөгөө хятад гэдэг юм орсод гайхаддаг ш. Нөгөө юм ярьжсэн нөхөр яасан юм гэсэн дараагийн нөхөр нь орчих шал өөр юм ярьдаг. Тэгэхээр энд нөгөө бид нар бас ачил бол бидний авч явж үлдэхтэй хамгийн чухал зүйл. Парламентын зэрэг хамгийн чухал зүйл. А гэхдээ харамсалтай нь өнгөрсөн хугацаанд бид нар маш олон удаа тогтургүй одоо нөхцөлийг үүсгэсэн. Өнөөдрийн хүртэл яригдээд байгаа энэ асуудлууд урт хугацаанд шийдэгдэх энэ асуудлууд харамсалтай нь одоо юу гэдгийг бүрэн шийдэгдэж чадаагүй байгаа л. Одоо үрд үү. Энэ асуудал бол ер нь бол тэр үндэсний хормоор нэлен яригдхан тийм үү. Би тэгэд энэ ерөөсө бомбт гэдэг ойлголт чинь их янз бүрээр буудсан байж тээ хүмүүст тий. Надад бол бомбт гэдэг бол одоо миний насны хүмүүс бол бомбт гэж юу вэ гэхэлэр тэ 70-тай улс орнд л байдаг юм шиг ойлгож байсан. А өнөөдөр бол шал өөрөөр ойлгоод бомбтын тухай хөгжлийн тухай ямиг ингээл зүгээр л Google дээр тарахад зөвхөн бомбт гэдэг порт гэдэг үгээр биш порт cities буюу бомбт хотуудын тухай яриад байна. Өнөөдөр ирээн бомбт хот болцсон. Замын үуд нэг баг хатугай хэлбэл төмөр замын тооч гэдэг шиг юм байгаад байдаг. Энэ одоо тэгээ яаж цаашаа явах юм бэ? За бомбт гэдэг ойлголтоос бас яриа те. Бомбт гэдэг ойлголтоо сая би бас Сэлэнг аймагт очиод Сэлэнг аймгийн Жавхлан суман дээр иргэдтэй уулзаад усан газрын ажил яриад яжсэн. Өө ин бомбтын сайд ирсэн байна гэдэг нэг казах хүн асуулаа надаас өгөө. Казах хүн? Казах уу асуулаа. Шинэ бомбтын сайд ирсэн байна. За энэ бомбтын сайд надад тайлбарлаад өгөөч. Манай энэ дөрвөн замын одоо уул зур дээр энэ Орос руу явж байгаа зам байгаа. Энэ зам дээр одоо хаалт тавьдсан. Энэ замаар зорч байгаа хүмүүсээс мөнгө аваад байна. За би энэ бүс нутагт буюу одоо тэр суманд амьдардаг иргэн одоо бэлчээрээсээ гараад ингээд өвлжнээсээ хаварчаар байгаа гэдэг юм уу хөрш айл руугаа орохлоор нөгөө хаалтаар ингээд өдөр болгон зорчдог өдөр болгон мөнгө төлөх гээд байна. Тийм учраас бомбтын сайд энэ хаалтных асуудлыг шийдэж өгөөч гэдэг ийм асуулт тавьж байгаа. Тэгэхээр энэ жирийн иргэнд бол одоо бомбт гэдэг бол ямар нэгэн байдлаар ингээд нэвтрэх зөвшөөрөл өгдөг тэрэн дээрээ хураамж авдаг ийм байна гэдэг ойлголт байгаа. За Монгол улсын хувьд гэдэг юм уу дэлхийд төр байгаа бомбтуудыг аваад үзсэн бол дэлхийд төр байгаа бомбтын ойлголт бол за далайн бомбт. За хуурай газрын авто замын бомбт. А хуурай газар төмөр замын бомбт тийм ээ. Агарын бомбт. За дээр нь хуурай бомбт гэдэг ойлголт байна. Хуурай бомбт. А яагаад хуурай бомбт гэж нэрлэж байгаа вэ гэхээр далайн бомбтын шууд үргэлжлэн жишээлбэл их газар луга буюу одоо тэр далаагаас 1000 км-ийн 2000 км-ийн гүнд байгаа бомбтой одоо хийж байгаа үүрэг функцээр нь ангилаад хуурай бомбт гэж нэрлэгдсэн. Хуурай бомбтын асуудал гэж байна. Ингээд үзэх юм бол дэлхийн нийт дээр энэ бомбтын хөгжил маань өөрөө маш өргөн утгатай болсон. Үндсэн санаа нь юу гэхээр худалдааг хөнгөвчлөх, худалдааг нэвтрүүлэх, худалдаагаар дамжуулж ашиг хийх, бизнес хийх гэдэг ойлголт төр бомбт гэдэг ойлголт байна байгаад. Харин тэгээд за тэр ойлголт юм бийж. Тэгвэл одоо бид нар би зүгээр наад захын их тийм газарцсан ойрхон юм асуугаад байгаа байхгүй юу? Ирийн. А за тий. Тэгэхээр та хэлсэн шүү дээ. Бомбт бол одоо бомбт бол ердөөсөө бомбт хот гэж байдаг Port City гэж байгаад байна гэдэг. За энэ дээр бол өнөөдрийг хүртэл манай төрсхийн бодлогоч тэр иргэдийн маань одоо ойлголчихсон. Энэ дээр одоо өөрөөр хэлбэл хоцорч яваа. Нилээдгүй хоцорч яваа. А энэ нь юугаар илэрч ийн гэхээр өнөөдрийг хүртэл одоо Монгол улс байгаа 39 бомбт эргэцүүн хувьд буюу хоёр улсын хөрштөгөө цаасан дээр тохирсон бомбтууд байна. Тэгтэл энэ бомбтуудыг хөгжүүлэхдээ зөвхөн бомбтын шалган нэвтрүүлэх хэсэг буюу тэр тухайн бомбт одоо дэлхийн нийтийн ойлголтоор бол зөвхөн үү таалганыхаа хэсгийг л бомбт гэж ойлгоод бусдын нь бол тосхон, сум, суурин гэд нэрлээд энэ хоёрыг тусна салгацсан. Иннээс болоод одоо бомбтын хөгжилгээ харахад зөвхөн гайлийнхан маань санаа зовдог. Тэр замын үд сумын засаг даргад хамаагүй болгоцсон. Тэгэхээр гайлийнхан замын үд сум гайл тамаагүй. Энэ замын үд сум дээр ажиллаж байгаа гайл замын үд суманд хамаагүй болцсон байхгүй. Тус тусна гаргацсан. Энэ нөгөө 92 93 онд батлсан нөгөө засаг зархаа нут төвсгэрийн тухай хууль тийм ээ. За энэ бомбтын хилийн бомбтын тухай хуулиудаар орсон залтараа буруу болчиход. Тэгээ тэр нь өнөөдрийн хүртэл явсан иргэд маань хэлдэг шүү дээ. Гэхдээ замын үд 92-ийн одоо хөвчлийг харалдаг. А тэгэхээр манайх яасан гэхэл шалган нэвтрүүлэх цогцлбор буюу нөгөө хилээр нэвтрдэг, гайлаар шалгуулдаг хэсгэл бомбт гэж одоо ойлгоод тэрүүгээр хашаа татцсан. Тэгээд бусд нь бол бомбт биш. А хятад бомбтой хөгжүүлэхдээ
Ирийн хот бол бомб хот юм а. Энэ бол худалдааны үйлдвэрлэлийн хот юм а гэдэг концепцээр нь хөгжүүлээд ирийн бомбтоос олсон орлого Монголтой хийж байгаа худалдаанаас орж байгаа орлогоос тодорхой хэмжээний орлогыг нь шууд ирийн хотод нь хөрөнгө оруулалт хийгээд төлөвлөлт нь хөрөнгө оруулалт нь татаж өгдөг. Тэр байтугай ирийн хотод амьдрах иргэдийнх нь буюу зөвшөөрлийг нь төв засгийн газраас нь тодорхой хугацаатаар өгөж ирээн рүү одоо юу гэдгийг хүн амьдрах гэж ажил хийх гэж орж ирээд 2 жил 3 жил ажиллаад ашиг орлого олоод буцаад нут руугаа явдаг нөгөө хотын статус нь ингэж өөрлөгч байгаа байна. Харин тийм. Тэгээд манайх одоо удтал энийг ойлгоогүй юм хайшин болж байна. Гэхдээ одоо тэгээд яг л ковидын дараа л энийг бүгд ирээ маш сайн ойлголоо. 12 онд нэг ойлгох гэж явж байгаад бодлоод ингэсэн. Тэгээд ковидын дараа энэ бол байх юм гэн. Тийм ч учраас энэ ойлголтуудаа бас иргэдийн дунд ч гэсэн энэ төрлийн байгууллагуудын дунд засах нь энэ бомбтын сэргэлт цаашаага амжилттай явах суур болоод. Нэгдүгээр, хоёрдугаар би тэр Port Cities гэдгийг яадаг та бол тодорхой тайлбарлачлаа. Өөр нэг асуулт байгаа гэвэл ерөөсө портын бомбтын хөгжил гэдэг өөрөө юу вэ гэвэл тэм дотор дэлхийн нийт бол тэгж ирдэм байл. Энэ бол ажил юм байр, энэ бол бизнес. Тэгээ одоо манайх бомбт сэргэлтийн ийм асуулт хариуцдаг сайттай болоод нэгжээ байгуулчихжээ. Тэгээ энэ цаашдаа яхаа ингээд төрийн үүрэг юугаар ингээд санаачлахаар явах юм уу? Тэгэхээр за бид бол ингэж бодож байгаа. Зүгээр бомбтын байрлал маань өөрөө тий яг одоо байгаагаараа бомбтуудын байрлал бол яг хилийн бүсд байдаг. Онцгой бүсд байдаг. Энэ утгаараа бол хэр баргийн хүмүүс ийшээгээ одоо юу гэдгийг орж ажиллах гэдэг юм уу? Тийм ээ. Ингээд үйл ажиллагаа явуулахад их төвөгтэй байдаг. Тийм учраас хаан цөөнөөс бас болоод байгаа юм тийм ээ. Тийм учраас энийг яг энэ бомбтынх нь статусаар энэ одоо цоошин ойлголтыг оруулж ирэх асуудал бол нэгдүгээр асуудал. Хөл иргэцэн үрэнд тийм ээ. А энийг оруулж ирсний дараа энэ бол хөнгүүгээр бас явахгүй. Тэр тэнд ажиллаж байгаа хүн, амьдарч байгаа хүн, тэнд бизнес эрхэлж байгаа хүн, үйлдвэрлэл эрхэлж байгаа хүн энэ бүх хүмүүсийн одоо амьдрах орчин нөхцөлийг хангасан. А тэгтээ тэр нь дандаа ашгийн төлөө буюу тийм ээ. Нөгөө баялаг бүтээж байгаа гэдэг утгаараа тэнд ажиллаж байгаа хүмүүсийн орчныг хангасан ийм хотын төлөвлөлт хийх шаардлага гарч ирсэн гэсэн үг. Бид нар энэ дээр бас алдаад байна л та. Улаанбаатар хотын төлөвлөлтээр ч алдлаа. За одоо ингээ ярих юм бол Гашуун Сухат бомбтын төлөвлөлтээр алдлаа. Алтан Булаг бомбтын төлөвлөлтээр алдлаа. Замын Үд бомбтын төлөвлөлтээр алдлаа. За замын үд Алтан Булаг харьцангуй дээр үед байсан тийм ээ. Гашуун Сухат бол хамгийн сүүл буюу 13-4 оноос хойш тэнд дээр төлөвлөлт байхгүй. Нэг хариуцсан эзэн байхгүйсэн сулод тэнд газар олголтын асууд гэдэг юм явагдсан. Газар худалдан авах тухай асуудлууд явагдсан. Гадны дотны нөхдүүдэд газар эзэмшүүлсэн барьсан гэдэг асуудлууд сөхөгдөж гарч байна шүү дээ. Тэгэхээр энэ нөгөө энэ болгон асуудал дээр бид нэр фокуслож менежмент буюу одоо төлөвлөдөг тийм ээ чиглүүлдэг удирддаг за эргээд яг хувийн хвчтэй нээж өгдөг субъект байхгүйсэн тэл холбоотой. Энийг эрх зүйн нээж өгч энэ субъектийг баталгаатай болох хэрэгтэй. А энийг хийхдээ ганцхан төр хийх биш. Энийг хийхдээ бол одоо юу гэдгийг хувийн хвшилтэй хамтарсан. Мэдээж тэр тусгай бүс учраас тэнд байгаа одоо өмчлөл гэдэг юм уу газрын асуудал төрд байх хэвээр. А харин дээр явж байгаа менежмент мөн үү? Бизнесийн үйл ажиллагаа бол төр хувийн хвшлийн түншлэлийн хүрээнд тодорхой үйл ажиллагаануудыг явуулдаг байх хэвээр. Одоо болох гэж байгаа энэ үндэсний форум дээр гол асуудлын нэг энэ мөн үү? Хамгийн гол асуудлын нэг нь энэ. Тэнд байгаа газрын асуудал, эрхцүү асуудлыг одоо хоорондоо асуудалтай зөрчилтэй байгаа асуудлыг цэгцлэх бодлогыг бид нар гаргалаа. Бомбтыг цаашаа ямар байдлаар хөгжүүлэх гэдэг стратеги гаргалаа. Бомб руу хэн хөрөнгө оруулах уу, яаж хөрөнгө оруулах уу, хэрхэн яаж урддах уу гэдэг асуудлыг гаргалаа. Энэ утгаараа одоо юу гэдэг нь нөгөө би ажил аван гутал хуучин хүмүүс шиг шууд газар олгоод л гэдэг юм уу хүссэн болгоно газар олох юм бол бас л нэг хэдэн жилийн дараа би хариуцлах хүлээх юм болох гэдэг нь шүү дээ. Тийм учраас энийг төлөвлөлтийг нөгөө одоо бидний хэлдгээр 7 хэмжижээж нэг огтлох асуудлыг л хийж байна. Тийм ч учраас манай үндэсний хороо энэ бомбтын хороонд орж байгаа 10 яамны одоо төрийн албаа агчид хувийн хвшилтэйгээ судалгааны байгууллагатайгаа нийлжээж энэ стратегийг гаргаж ирж дэлхийд дээр хамгийн одоо орчин үеийн бомбт ямар хэлбэртэй байх хэвээр ямар төлөвлөлттэй байх хэвээр хин яаж хөрөнгө оруулдаг байх хэвээр гэдэг дээр шийдвэрүүдийг тийм ээ танилцуулах гэж байгаа л гэж ойлгох. Тэгвэл бизнесийнханд энэ их сонир мэдээ болоход би нэг өөр юм асуух гэдэг юм л та. Алтан Булаг замын үүдийн чөлөөт бүс гэж тэглэе гэсэн чинь одоо тэр чинь их олон жилийн өмнө шүү дээ. Тийм ээ чөлөөт бүс байгуулаа гэхэд миний л мэддэг хүмүүс ерөөсөө нэг контейнер аваачаа тавьчих. Тэр чинь чулуу болно гэж явж исэн усад байгаа.
Тэгээд тэр яасан? Одоо ганцхан зөрчилтөнд дунд болоод нэг ямби контейнерт үлдчихэж байгаа. Энийг тэгээд за засах арга зам ойрхон байна уу? Байна, байна. За тэгэхээр одоогийн байдлаар чөлөө төсийн асуудал бол эдийн засгийн хөгжлийн яам дээр харьяалагдчих явж байгаа. За чөлөө төс бол одоо бид төрүүлээ шүү дээ. Бомт бол шалган нэвтрүүлэх цогцлбор биш юм аа. Бомт бол цаашаага бүхлээрээ хот тосгон байх хэрэгтэй. Тэгэхээр бид нар хот тосгоны тухай хувьд өөрчлөлт оруулах шаардлага байна уу? Байна. Бомбтын хот гэсэн тусгай статус бүхий хот байх нь шүү дээ. Бусдаас ялгаатай. За тэгээд энэ дээр энэ хот дотор юу байх хэвээр бид төрөө өндөртлөө шүү дээ. Үйлдвэр байх хэвээр. Аж үйлдвэрийн паркууд байх хэвээр. Аял жуулчлалын цогцлбрууд байх хэвээр тийм ээ. За ачаа тээврийн том логистикийн төвүүд байх хэвээр. Энэ болгоныг хангадаг цахилгаан станц, дулааны дэд үтс, энэ болгон дээр үйлчлдэг одоо зочид буудал гэдэг бүгд байж ийж энэ бомб тоххой. Юу наад яриаг ч сонсохоор айгүй хол юм сонсох. Гэхдээ энэ хол биш. Энийг зөв гаргалгын гаргачуд маш хурдан явна шүү дээ. Тэгэхээр та бүхэн одоо жишээлбэл ингээи 2 жилийн хугацаанд ажиллаа. Зөвхөн одоо байгаа дэд бүтцийн хүрээнд зохицуулт хийсний үр дүнд зөвхөн зохион байгуулалт хийгээл одоо өнөөдрийн бидний хятадтай хийж байгаа худалдаа 2 дахин нэмэгдчихэж шүү дээ. Тэгэхээр энэ хол биш. Нөгөө асуудлаа ойлгоцсон хүнд цаашаа явах нь маш хурдан. Та түрүү хэллээ шүү дээ. Чөлөө төс байгуулаа гэд хашаа татчихад контейнер тавьчихвал үнд орно гэсэн. Тэр чинь яасан гэхээр чөлөө төс байгуулаад газар олгоод байгаа байхгүй хүмүүс. Аа гэтэл чөлөө төс байгуулж байгаа бол чөлөө төс дотор хийх ёстой юмуд нь юу ахс тэгэхээр хятадын талын чөлөө төстэй яаж хэн зөрүүлж хийж байгаа яаж өөрөөр хэлбэл энэ чөлөө төсийг хоёр тал харилцан ашигтайгаар ашиглах гэдэг. Яаж Оросын талтаа чөлөө төсийн төлөвлөгөөг уйлдуулад гарц орц тийм ээ хоорондох одоо нөгөө тарифын юмнууда хоорондоо яаж зохицох гэдэг гэдгээ ярьжээж энэ суурин дээр нөгөө газрын зур гарцсан юм дээр схем план гарцсан юм дээр хөрөнгө оруулалт татахын оронд хашаа татангуудаа за өөрсдөө л учраад та нар нэг юм хийгээд өгснөөс болоод нэг бол бүгдээрээ татваргүй барааны дэлгүүр нээдэг а нэг бол бүгдээрээ нүүрсний талбай болох талбай барих гэж үздэг гэтэл чин бомбтгээд аваад үсэх юм бол татваргүй барааны дэлгүүр гэдэг бол нэг жижигхэн л тэр бомбын функц тэр нэг хөдөлთა явуулахад буулах логистикийн талбай буюу нүүрсч байна уу ачаа бараа буулах талбай гэдэг чинь одоо бомбтор нь аваад үсэх юм бол зүгээр нэг одоо жижигхэн л функц нь багхгүй гэтэл тэр нь ашигтай байна гэд бүгд уралдаад бүгдээрээ татваргүй барааны дэлгүүр нээчихлээр хинч хажихгүй бүгдээрээ амж байгаа хэлбэр. Тэгээд одоо эн чинь бүгд л ойлгоод байгаа юм шиг мөртлөөс бүгдээрээ л тэр алдааруул яваад байсан байна л да. Одоо би танаас нэг юм асууя. Хэд гэж вэ? Нийт Монголд одоо бомт 39 бомт. Үгүй бид нар тийм олон бомт байх шаардлага байгаа мó? Байна. За энийг бол одоо 92 онд энэ бомтын хэлцээр за хятад би жишээ авъя л да. Бол бодтал дахэр явж байгаа учраас. Хятад улстай өнөөдрийн байдлаар бид нар 17 бомт тогрсон байдгийн. 17-оос 14 бомт нь бол төмөр замын бомт гэж үзэж байгаа. За тэгэхээр нийтдээ 13 цэгээр. Одоо 13 цэгээр бид нэр хятадтай худалдаа хийе гэж 92 онд одоо энэ хуулийг бичсэн, энэ бомтуудыг нээсэн ах нар маань, өвөө нар маань одоо тэр үеийн төр шийдсэн байх нь шүү дээ. Хятадын талтай яриад. За энэ бас үндсэлтэй гаргасан, зүгээр нэг санаасаа гаргасан тоо биш. Юу гэхээр ингээд хятад улс хоорондоо ингээд хиллэхтэй хятадын одоо нийтдээ 3 өөр субъекттэй хиллэлдэг. 3 субъекттэй. Тэрний юу гэж юм бэ? Хятадын дотор байгаа Шинжаа уугрын өөртөө цэс хоронтой баруун талаараа. Зүүн урд хэсгээрээ болохоор Өвөр Монголын өөртөө цэс хоронтой. Дундуур нь 65 км газар хятадын дотоод муж болох яг жинхэнэ хятад буюу Гансу мужтай. 65 км хэлдэг. За тэгээд хиллсэн муж аймаг дотор одоо жишээлбэл Шинжаа уугр байх нь шүү дээ, тий? Өрсөлдөн гарах гэдэг байгаа байхгүй. Өрсөлдөн гарах гэдэг нь болохоор Шинжаа уугр дотор жишээлбэл 3 өөр аймаг байгаа. Хамын аймаг, за Алтай аймаг гэдэг ингээд. Тэгмээд Алтай аймаг хэрвээ Говьалтай аймагтай хилж байгаа бол тэр дунд нэг бомт. Алтай аймаг дахиад Ховд аймагтай хилж байвал тэнд дахиад нэг бомт. Тэ? Тэгэхээр нөгөө хилж байгаа бомт болгоны хоёр талын субъект өөр гэсэн үг. Өөрөөр хэлбэл нэг аймаг хятадын нэг аймагт нэг л бомтор. Тэг яхан бүгдээрээ өөр өөр багч юм уу? Гэхдээ тэгэхээр чи нөгөө энэ чинь худалдаа гэдэг чинь өрсөлдөөн дундаас явж байгаа. Бомт гэдэг чинь худалдаа хийх хаалга яриад байгаа байхгүй. Тэгэхээр энэ хаалгаар Хамын аймаг, Ховд аймаг хоёр өрсөлдөх, Говьалтай аймаг, Хамын аймагт одоо юу гэдэг бомтоор худалдаагаараа өрсөлдөөд хин илүү ашигтай нь илүү сайн явна гэдэг зарчим л байхгүй юу? Тэгэхгүй бүгднгийн нэгээр явуулж болохгүй. Харамсалтай нь энэ зарчим хөгжиж чадаагүй. 92 оноос хойш. Тэгээд нөгөө цаас дээр үлдсэн бомтууд гэж яриад байдаг чинь тэр.
А тэгээд Монгол хөгжүүлээд гэдэг юм одоо нөгөө иргэд маань ашиглаж чадсан хоёр хүн одоо урталтаа ярих юм бол баг хоёр гэж болно зүгээр хоёроос арай ихтэй болгон бомт ингээд явах юм бол 3-аас 4 бомт байгаа. Зүгээр үндсэн ачаал авч байгаа хоёр бомт байгааг ковид өөр бүгд ойлголоо шүү дээ. Хятад ирээнийг хаахад Монгол улс руу импортж байгаа импортын бүтээгдэхүүн буюу нийт импортын 80% нь таг зогсож байгаа. Гашин сухатыг хаахад бидний одоо хятад руу экспортлж байгаа бүтээгдэхүүний 50% нь нам зогсож байгаа. За тэгээд ингээд яагаад олон бомт байх шаардлагатай вэ гэхээр жишээлбэл Эрдэнэс 5 толгойгоос гаргаж байгаа нүүрсийг нэг бомтоор нэг аймагт хадталдах нэг асуудал. Бид нэр хоёр дахь аймгийг бомтоо ажилд оруулад өрсөлдүүлэх юм бол хэрвээ Баянуур аймаг одоо юу гэдэг манай үнийг унгах нэг бол тодорхой хэмжээний хариулт ийх юм бол бид нэр дараачийн Ашин аймаг руу гарцтал болох хэрэгтэй байхгүй юу? Ягд бол энэ хятад дотоод энэ субъектүүд чинь хоорондоо эдийн засгаар өрсөлддөг, үйлдвэрлэл дээр өрсөлддөг. Хятад улсыг 3 тэрбум хүнтэйгээд аваад үүсгэх юм бол Монгол шиг хятад дотор 400 ус байгаа байхгүй юу? Өөрөөр хэлбэл 400 өөр худалдан авахч Монголтой худалдаа хийе гэж. Тэгэхээр тэр болгонтой бид нэр худалдааныхаа балансыг барьж хооронд нь өрсөлдүүлэх. Монголынхаа бүтээгдэхүүнийг өртөг өндөртөө болгох нь бидний зорилго байхгүй юу? Харамсалтай нь энийг хийж чадаагүй учраас бид нэр ганцхан Баянуурын худалдаа авахч буюу Баянуурын хилийн бомтын нөхдөдтэйгээ яриа хийн. Эдгэр мань үгүй гэвэл Монголын экспорт үндсэндээ зогсдог. Аюу эрсэлттэй бооц бид нар хэрвээ дор хаяж 3-аас 4 худалдагчтай байсан худалдаа авахчтай байсан бол энэ зогсоход энэ хоёроо аав. Энэ зогсоход нөгөө хоёртөө илүү үнээр санал болгоно гэдээ ингээд өөрөө л бидний өрсөлдөх чадвар нэмэгдхийн тулд энэ аймаг болгонтой бонд нээсэн 92-нд гаргасан шийдвэр зүв байсан байна л гэсэн санаа. Харамсалтай нь энийг хөрөнгө мөнгөгөөс болоод дид үтсийн тавь чадаагүй байна тийм ээ. А худалдааныхаа эргэлтийг нэмэгдүүлж чадаагүй учраас бас болоогүй. Бас нөгөө юм чин тодорхой нөхсөн бүрддэг штэ. Хятад бас одоо юу гэдэг 10 жилийн өмнө бас ийм хэмжээгээр манахтай худалдаа их бас болцоог л байсан. Сүүлийн энэ хятадын өсөлт гарч ирээд тэр хэрэгцээг нь бид нэр хангах тэрнтэй зорсон худалдааг хийж байгаа л хэлбэр штэ тийм ээ. Таны яриа сонсоод ахаар заримдаа үнэхээр нэг олон яамтай харьцаж байгаа юм шиг уул уурхайн яамны сайд ч юм шиг энэ 10 яамтай харьцаж байна гэж байна. За тэр мэдээж хэрэг тэр бомторч жуулч орж ирж таарна. Тэрийг зүгээр нөгөө нүүрсний гарцаар оруулж ирэхгүй л гэдэг тийм. Тэгэхээр энэ олон яамдуудтай харьцаж ажиллаж байгаа үйл явцыг та юу гэж тодорхойлох вэ? Ойлгож байгаа юм уу? За ер нь бомтой чинь тэгээд бом тот болгоё гэдгийг энэ яамд учраа уйлдаж ойлгож байгаа юм уу яаж байгаа юм? Сонирхолтой. Ягаад гэвэл энэ урд нь одоо юу гэдэг энэ асуудлаар ямарч гэдэг юм уу яриа хэлцээрт орж байгаагүй асуудыг хөвчихсэн цоошин. Тэгэхээр нөгөө иргэд маань бомтыг 70 бомт гэдгээс илүү худалдааны гарц юм аа. Орлогын орц юм аа тий. Худалдаа хийгээд орлого олдог бидний гарц гэдэг бүгд төр ойлгох юм бол аль ч юм энэ дээр одоо эсвэл хойш суудаггүй. За оюурдны засгийн газрын хувьд бол бас одоо гол чухал хийсэн юм бол бомтын сэргэлтийг бас тэргүүлэх зорилттойгоо нэг болгосон. Энэ утгаараа одоо бүх яамдууд дээр одоо аливаа асуудлыг ярихад бид бол бас жигд одоо зүтгэж явж байгаа. А гэхдээ мэдэхгүй чадахгүй зүйл гарах юм бол би бинтгээ зөвлөд явж байгаа зүгээр хүндрэл гарсан байна гэж би бол хэлэхгүй. А гэхдээ уламжлалт байдлаараа энэ юм хатуу байх хэвээр энэ үрдэс хөдөлж болохгүй гэдэг ийм бас юмнуутаа бол маш их таардаг. Тэгэхээр энийг одоо нөгөө өөрсдийнх нь одоо сэтгэхүй хөвд гэдэг юм уу ойлголтын хувьд өөрчлөх нь бас бидний аягүй чухал ажил байна. Иргэдтэй энэ бомтын талаар ойлголтыг засаж өөрчлөх төрийн албаа хагчдад энийг бас ойлгох. Хамгийн гол нь хууль байна шүү дээ. Тэгж өстө төрийн албач чинь хуулийг хийж байгаа шүү дээ. Энэ хуулийг гаргаж авах гэдэг бол амаргүй ажил. Гэхдээ маш сонирхолтой ажил. Энийг заавчгүй хийх ёстой. Энэ заавчгүй хийгчиж Монгол улс нэг замаа барих, иргэдийн хаан цалин нэмэх, залуучуудаа гадаад сурах, хөгжтийнхөө тэтгэврийг нэмэх орлого чинь ханас орж худалдаанаас орж шít. Хийсэн бүтээгдэхүүнээ үн цэнтэй зарж чадах боломж ч энэ худалдаанаас энэ дид үсийн бомтор дамжиж иргэддээ хүрээд байгаа байхгүй тийм үү? Би нэг өөр нэг асуулт асууя гэж бодож ирсэн юм аа. Тэр олон яамтай хамтрах шаардлага гарч ийн. Тэгээд энэ засгийн газар бол одоо ингээд олон залуу сайдуудтай би ер нь ярьж ийн л да. Тэгээд ингэхэд бол ямар ч л байсан нэг болгох ёстой цаг нь ирсэн байна гэдгийг ойлгоод ах шиг байна. Тэгээд олонч гадаа дотоод төгсөн залуу сайдууд ажиллаж байгаа. Тэгээд одоо яг энэ бомтын хөвжл дээр одоо бид нар чинь жишг ярьдаг шүү дээ. Дэлхийн жишг гэж ярьдаг шүү. Тэр шиг манах жишг авахар яг ингээд хоёр талаас нь хоёр хуу улстай хоёр газраа хилцсэн улсад одоо юу хамгийн чухал вэ? Дид үтс хамгийн чухал байна. Ялангуяа манах шиг хоёр газартаа ус. Нэгдүгээр дид үтс. За энэ дээр бид нар бас их хойно хоцорч байгаа. Энэ дид үтсийн 200 улстай харьцуулахад бол нэлээд сүүл мөшгөд 150-60 дээр авчихсан.
Тэгэхээр энэ дэд үтсийг бид нэр сайжруулах ажил дээр энэ засгийн газар бол бас зөрөгтэй алхам хийсэн. Зүгээр энэ дашрамт хэлэхэд бол одоо бүх аймгийнхаа төвийг хатуу уучлалтаар автсамаар холбиёгод 2023 онд энх үерийн засгийн газар ярьж байх үед бүгд шоолж исэн. А өнөөдөр тэр холбогдсон одоо үргэлжлэл нь бол зөвхөн Улаанбаатартай биш аймаг хооронд нь холбоо. А хамгийн гол нь энэ одоо аймагуд энэ хатуу уучлалтаар замаа боомтууд руугаа холбоо гэдэг энэ үйл ажиллагааг энэ одоо төсөл хөтөлбөрөөр зорилтуудыг энэ засгийн газар хэрэгжүүлж байгаа. Ингээд ирэх юм бол бид нэр одоо цусны урсгал гэдэг юм уу худалдааны эдийн засгийн цусны урсгалыг дэд бүтцээр дамжиж явагдаг. Манайтаа хамгийн ойрхон одоо үлгэр жишээ авахаар хамгийн сүүл баригдсан боомтууд гэх юм бол бүгд нэг хятад ард улсад Казахстан улсын хооронд баригдсан хоргосын боомт тийм ээ. За энэ хоргосын боомтор бол одоо Ази Европыг холбосон маш том хэмжээний худалдааны хэрэгэлт энүүгээр явж байна. Энэ болгон дээр бол аял жуулчлалын тусгай гарц та. А Эрдэс баялаг буюу уулуурхан бүтээгдэхүүний тусгай гарц та. Ачаа таварын тусгай гарц та бүгд тусгай явж байна. Тэгэхээр энтэй зэрэгцээд манайх бол бас яг ийм төрлийн одоо боомтын төлөвлөлтийг хятадын талтайгаа төлөвлөгөөгөө уйлдуулж барьж ийн гэсэн. А энэ дотор бол одоо үндсэндээ бичгтийн боомт гашин сухатын боомт, ханд мандлын боомт, шивээ хөрөнгийн боомтын төлөвлөлтийг бол яг энэ байдлаар нь бид нар одоо цоо шинээр гээд хятадын талтайгаа ярьж байгаа. Манай боомтууд төр бас одоо юу гэдэг нь хятадын гэдэг нь хятад нийтдээ 180 ийм хоёр замын боомттой. 14 улстай хилдэг гэхдээ 180 боомттой. Энэ 180 боомт дотор жишээлбэл хятадын энэ хоёр боомтууд төр хамгийн анхны удаа одоо жолоочгүй тавцсан тээврийн тээврийн одоо боомтын гарцыг Монгол улстай нийцсэн. Одоо бүрэн хүчин чадлаараа хоёрч боомт төр ажиллаж байгаа энэ нь нөгөө бусад хилж байгаа 14 улсын алинд нь ч одоохондоо байхгүй байгаа. Тэгэхээр бид бас яг хэдийгээр ингээд хоцорчихсан байгаа ч гэсэн гүйтж аваад нөгөө орчин юм руу нь орж байгаа юм зүйлүүд бас байгаа шүү. Бүр тэгтлээ. Поезд ингээд явж хахад үсрээ суух боломж байна гэдэг шиг тийм ээ. За бас нэг ер нь жоохон хойшин барьж байгаа бол төмөр замын асуудал байгаа. Тийм учраас энэ төмөр замын асуудлыг бид нар гурван тэнхлэгтээр дотоодынхон дэд үтсийг сайн болгож гин одоо хятадын талтайгаа холбох төмөр замуудаа бас маш амжилттай үргэлжлүүлж явж байгаа. За. За ер нь бол нэвтрүүлгийн маань цаг дуусч байна. Тэгээд би та сая таны би нэг байгаль орчны дэд сайд хийж хахад бас нэг хилцүүлэх төчлөө ороод ярилцчихсэн л да. Тэгээд ингээд таны боомтын асуудал хариуцсан сайд болоод ингээд би таныг оролцсон нэвтрүүлгүүд янз бүрийн юм чи үзлээ. Тэгээд та сая энх хоёр даргын нэрийг дурдлаа. Тэгэхээр таныг бол одоо ингээд янз бүрийн асуудал яриад ингээд зарим нь одоо нүрээ нусан асуудал их хэлэх юм да. Цүнх барьсан, энх хоёрын цүнх барьжсэн, марьжсэн гэж ярих юм. Зүгээр таныг бол би байгаль орчин аялжуулалттай ажиллаж хахад бол бас л ажил хийх гэж зүтгэжээс та хариулдагчгүй байна яадагчгүй байна та энэ дээр нэг хариулт өгчөөд шууд нэвтрүүлэг юм чи хариулчих болох байх гэж бодож байна. Тэгээ би тэгэл яг одоо залуу байхдаа уг нь бол би IT-ийн инженер математикч юм. За тэгэд одоо ёсто тэр үеийн яс их нэртигээ суух гэж явж Улаанбаатар дээр живж байгаад л энэ нам руу анх ажилд орсон. Тэгээд одоо энэ хоёр дараа тэр үед тоогоод туслахаараа авсан. Би энэ үнтэй одоо ажилласантаа нэгдүгээр харамсдаггүй. Маш их зүйлийг сурсан. За тэгэд зөв зүйлийн төлөө бол би хинтээч хамтарч ажиллана. Зөв зорилгын төлөө, Монгол улсын хөгжлийн төлөө бол бүгднтэй нь хамтарч ажиллана. Эвтэй найртай байгаа газар би цуг байхыг бод. Хэрүүлтэй тэмцэлтэй газарс би айлуулах зүгтхийг бод. Тэр ч утгаараа би энэ хоёр даргатай ч ажиллаж байлаа. За байгаль орчны яам дээр оюун сайттай ч хамтарч ажиллаж байлаа. За боловсрал шинжилгээний яам дээр ган төмөр одоо арсламын дараа ган төмөр сайттай ч ажиллаж байлаа тийм ээ. Хинтээж ажилласан бид нар зөв зөрилгөн төлөө бол ямар ч асуудал гардаггүй ажиллана л гэж боддог юм миний хувьд. А тэр ч утгаараа одоо эмгэрэл байгаа газар тийм ээ. Хөгжил дэвшил байдаг. Хөгжил дэвшил байгаа газар ирээдүй сайхан байна. Тийм учраас би энэ дээр бол одоо энх хоёрын хань юу хэнийх хань юу надад өдөөс ялгаа байхгүй. Энх хоёр гэж өнөөс би бол маш их зүйлийг сурсан. Энэ хүн бол зөв зүйлийн төлөө явж байгаа л одоо улс төрийн өөрийнхөө амьдралыг туулж байгаа юм. Тийм учраас энэ дээр надад эмжилэх зүйл байдгүй. Тийм учраас тийм үгүйгээ тайлбарлаад байх шаардлага гадгүй. Энэ удаа харин одоо хэлчлээ. За шууд нэвтрүүлгийн онцлог энэ дээр байдаг шүү. За баярлалаа. Тэгээд яг үнэхээр хийх ажиллаа хийгээгүй ажиллаачд ярила. Тэгээд ер нь яг юма мэдчихнэ гэдэг хийхин айгүй том эхлэл шүү дээ. Тийм учраас танай багт амжилт хүсье. Тэгээд одоо удахгүй болох тэр үндэсний форум бас их олон хүнд шин ойлголт өгсөн, шинээр энэ боомт гэдгийг ойлгосон тийм үйл ажиллагаа болоосай л гэж хүсэж чинь зүгээр мөнгө үрсэн биш тийм ээ. За баярлалаа. За баярлалаа. Цаг үйлс бол нэвтрүүлэг үүгээр өндөрлж байна. Анхаарал үзүүлэгчдэд баярлалаа. Сайхан амраарай.